За одоо та бүхэнд би рагбигийн довтлогоон дээр хамгийн их одоо гол ашиглагддаг рагбигийн дамжуулалтын онцлогийн талаар тайлбарлая. Рагбигийн нэг онцлог бол бөмбөгийг урагшаа дамжуулдаггүй учраас тамирчид болон шүүгч нар одоо урагшаа дамжуулалтыг үргэлж харах хэрэгтэй байдаг. За ингээд та бүхэнд нийтлэг гардаг одоо хоёр төрлийн зөв дамжуулалт болон мөн гарч болох алдааг жишээ байдлаар харуулъя. Эхний дамжуулалт бол нийтлэг байдаг энгийн дамжуулалт буюу одоо бүх багууд хоошоогоо дамжуулдаг дамжуулалт байгаа. За рагбигийн дамжуулалтыг хоошоогоо дамжуулах ёстой, мөн чанх хажуу тийшээ мөн дамжуулах боломжтой. Ийм тохиолдолд бол шүүгч энэ дамжуулалтыг урагшаа дамжуулаагүй буюу хангалттай дүрмийн дагуу дамжуулалт гэж үзнэ. Тэгэхээр яг чанх хажуу тийшээ хийж байгаа дамжуулалт ямар дамжуулалт байдгийг та бүхэн жишээ байдлаар бас харуулъя. За рагбигийн дамжуулалтын дээр гарч болдық одоо алдаануудаас knock on буюу бөмбөгийг урагшаа алдах, мөн бөмбөгийг урагшаа дамжуулах гэдэг хоёр алдаа байдаг. За хэрв үүнийг ийм алдаа гаргах юм бол эсрэг багтаа scrum болдог. За ингээд та бүхэндээ энгийн жишээгээр хэрхэн одоо дамжуулалтын болон хүлээн авалтын алдаа гарч болохыг та бүхэнд бас харуулъя. За энэ тохиолдолд бол яг хоёр төрлийн алдаа гарч байгаа. Нэг нь болохоор бөмбөгийн урагшаа алдан, нөгөөх нь бөмбөгийг knock on болж урагшаа дамжуулсан гэсэн хоёр алдаанууд гарч байгаа. За энэ нөхцөлд бол алдаа гарсан газраас нь эсрэг баг буюу хамгаалж байгаа багт scrum болох ёстой байгаа.